магадлалтай багчууд. За, өнөөдрийн барилдааны хөлийн цэсээр Хэнтий аймгийн Бачир эзэм Арилух аймгийн арслан Гүүдөржийн Баяр арслан ажиллаж байна. За, олон түмэн Хэнтийн Дэгээ Баяр арслан гэж 1986 онд Хэнтий аймгийн Баяр наадамд түрүүлсэн. 1990 оны Монголын улс товчооны 750 жилийн ойгоор 4 давж 5-ын даваанд улсын арцга Намсрай жав төвдөг шороож байсан бөх хөлийн цэсээр ажиллаж байна. За, зодогных нь араа уран дээр сатгаа бариад авсан аймгийн арслан Ангай. За, Номин далай арслангийн хувьд аймаг цэргийн золтой бөхчүүдийн барилдаанд анх удаагаа үзүүр түрүүнд үлдээд барилдаж байна. За, сугадаа бариад авлаа. Шигшиж өргөж бярдаж мушиглаа. Мордлоо. За, голлоо дайрсан. Эрхэм хүндэт үзэгчид ээ. Хэнтий аймгаас төрж гарсан аймгийн зан залтай бөхчүүдэд хүндэтгэл үзүүлэх барилдаанд Ховд аймгийн Буянцэсэм Ариат хилийн цэргийн техник 130 дугаар анги зорч тээврийн нэгтгэл компани Од группийн бөх аймгийн арслан Оргихийн Хангай түрүүлж Сүхбаатар аймгийн Онголсон Ариат Заамархан хоёр компани Энгүүдэл компани Аварга дээд сургуулийн бөх аймгийн хурц арслан Болор Эрдэнийн Номин далай долоо даван үзүүрлээ. Хэнтий аймгаас төрж гарсан аймгийн зан цолтой бөхчүүдэд хүндэтгэл үзүүлэх барилдааныг шинэхүү найруулагчтай ТВ телевизийн уран бүтээлчид Монгол бөхийн өргөөнөөс эх орондоо яар шууд дамжуулан хүргэлээ.